Бас болцоонд авч явсанд нь баярлалаа гээд энэ бэлгийг өгөхөөр шийдсэн байгаа. Хей ёо 24 7-гийн 2 дугаар сезон 4 дугаар нэвтрүүлэг гарлаа. Энэ удаад онцлог хүн бол Хонгор байлаа. Хонгорт өмнөх 3 дугаар дээр жаахан дургүй байсан чинь бас хараад байсан чинь дасаад эхлэх юм байна айгүй хөөрхөн бас битгий хасагдаасай гэж бодох юм. Энэ залуучуудын онцлог юу вэ гэхээр бас бөөнөрөө эмо. Эмогийн цуглуулга. Төгсөө байна. Төгсөө бол өөрийнхөө хэлдгээр зэвүүн байж чаддаг залуу тий. Тэгээд мэдээлэл зөөнө, хутгана, цуглуулна гэдэг улс төрч адил хөдөлж байгаа шүү. Ирээдүйн гишүүн болчих вий дээ, тийм ээ. За тэгээд хасалттай өдөр байсан. Харамсалтайгаар оролцогч Цэги. Диана болон Цэги тэгээд Харамсалтайгаар оролцогч Мичи биднийг орхин явлаа. Манай Мичи хасагдсан нь үнэхээр бид нарыг шоконд оруулцсан. За ингээд дөрөвдүгээр ангийг үзсэн, тавдугаар анги руу явах бэлтгэл хангагдсан. Дараагийн дугаар дээр уулзцгаая. Томоогүй байлаа.